Сингави, ад жүжигчин Чимдэржин Амаржалаа. 11 дэх удаагийн бие даасан сэтгэлийн өнгө тогтолцоо. 2017 оны 11 дуусарын 17-нд Дархан хотын залуучууд театр, 19-нд Эрдэнэ дотын уургачдын соёлын ордон, 20-нд хөдөл, 21-нд шарын гол тус тус тоглоно. Оглолтонд Монгол улсын гавь жүжигчин Хүрлбаатар, Баруун Монгол ардын дуучин Эрдэнэ Далай, Амьд Хөгжмийн Айзуу Тамцаг оролцсон. Дэлгэрэн бүгд дэлгэн 88-99, 99-99-48-38 утаснаас лавнараа.